нийслэлийн одоо цаашдын хөгжилтэй холбоотой тулгунтсан асуудлуудыг шийдэх чиглэлээр оруулж ирж байгаа саныг бол дэмжиж байгаа. Хамгийн гол нь бол манай нийслэлийн удирдлагууд хийх гэж байгаа ажлаа ард иргэдэд зөв ойлгох шаардлагатай. Одоо дөнгөж төсөл байдлаар явж явахдаа 27,000 төгрөгийн татвар авна гэж ингээл яваад байгаа. Одоо өдөржингөө зогсоолт тавьсан хүн бол яг 27,000 төгрөг төлж болохгүй гэж. Төлбөргүй юм гэж энэ хаач байхгүй шүү. Энэ замыг засна барина гэдэг чинь бүгд л төлбөр шүү. Татвар авч ажилд засдаг жишг дэлхийд байгаа шүү. Тэгэхээр зэрэг ер нь иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх энэ чиглэлд л одоо бид голж анхаарах хэрэгтэй байгаа юм л да. 200 мянган одоо өрх байна янданда гэр хоолд амьдарч байгаа. 100 одоо 64 мянган яндан байгаа. 145 мянган нөхөн жорлон гэж ер нь одоо дэлхийд байхгүй аимшигтай тоо бол манай нийслэлд байгаа шүү. Энэ одоо ингээд яагаад ингэж яана гэж өцгөө зэрэг энэ Монголын хөгжлийн мохордл энэ нийслэлийн энэ хөгжлийн мохордл чи ерөөсөө хүнтэйгээ л холбоотой шүү. Энд дэрн гадны ямар ч нөлөө байхгүй шүү. Тухайн тухайн үед энэ асуудлуудыг шийдээд яваад байхад бол ийм асуудал үүсэхгүй шүү. Тэр Джеймс Уилсон гэдэг хүний хэлсэн нэг онол байгаа шүү. Нөгөө Борохон Windows theory гэж одоо нөгөө хагархаа сонгоны онол гэж. Нэг цонх хагарахад тэрийг шилдэхгүй бол цаашаа бүгд тагардаг. Асрын хохирол учраас хойноос нь ажил хөөцөлт болно. Яг энэ дүр зураг одоо өнөөдөр манай нийслэлээр одоо бий болсон л байна л да. Манай улсад ч байна. Тийм учраас энийг одоо шийдэх гээд оруулж ирж байгаа энэ юунууд бол шийдлийн нэг хэсэг нь. Цаашдаа одоо энийг нэг бид ер нь яах вэ гэж. Тэгээд энэ асуудлыг одоо бид нэр альч төвшөнд үзэхдээ дандаа яг нэг цэгэл олохгүй байна. Хүнтэйгэл ажиллах хэрэгтэй. Хүний хүчин зүйл гэдэг бол энэ хөгжилд бол хамгийн шийдвэрлэх хүчин зүйл шүү дээ. Одоо орчин үеийн хүмүүс бол юу гэхээр улс орны орныхаа төлөө чин сэтгэлээсээ ажилдаг юм огт байхгүй болсон. Ийм л болсон байна. Тэгээд энэ дээр анхаарна. Энэ 2-3 асуултууд байна. Нэгдүгээр нь заах ийм аягаар бол одоо энэ яг эцсийн үрдөнг бол үцэхгүй нэг хэсэг хүмүүст одоо тэгэхээр энэ хийж байгаа ажилтайгаа уялдуулаад одоо өөр одоо жишээлбэл дагуул сотын асуудал яах. Одоо Налаахын асуудал, Төв аймаг, Дарханд одоо баахан сургууль нургуй шилжүүлэх гээд гэсэн одоо жишээлбэл таг болчихлоо. За энэ дээр одоо би Нямбатар сайдыг бас хариулт өгөөч гэж хэлж байна. Хоёр дахь асуудал бол энэ гадны нөхөн хэлсэн баа шүү дээ. Энэ танай төвжирлийн чинь нэг хэсэг нь бол таны төвжирэл яа гэж. Соёлгүй жолооч наар. Замын хөдөлгөөний одоо буруу зохицуултууд хүний одоо хийх зүйлүүд хүнээ шалтгаал. Дуртан таксинд явдаг. Хүн алдаг, аваач. Замын хөдөлгөөн саад учруулдаг. Тэгээд энэ жолоочдыг бэлтгэх асуудал энэ жолооч тээврийн хэрэгс жолоочдын энэ ёс зүй, ёс суртахуун гэдэг юм даа одоо яах хэвтэй юм бэ? Энийг одоо та нар юу бодож байна гэж. Ийм энэ дараагийн асуудал бол энэ зүгээр яах вэ бид нэр ингээл орон зур орчин байр ингээл явжлаа. Хамгийн аюултай юм бол энэ нөхөн жорлон байгаа шүү. Одоо энэ жил өгөө вир болсон. Дандаа өндөр сэгүүдээр нөхөн жорлонгууд нь байрлаж байгаа. Бид бол үндсэндээ бааш шиш арай л оолж байгаа штэ одоо нэг үгүй хараад. Энэ одоо 114 мянган одоо нөхөн жорлон гэн яах юм бэ одоо. Тэр саарам гэж уулдаг байрдык одоо энэ 21-р зуунд одоо амьдарч байгаа ямар шийдлүүд байна. Энэ хамгийн аюултай. За, Баттамс дараагийн асуулт хариулъя. Нийслэлийн засаг дарга Нямбатар хариулъя. Би Батөмөр гишүүний тэр хэлсэн гоо хагархай цонхны онолтой 100% санал нэг байна. Нью-Йорк хот ч гэсэн 1980-аад оны их үед ерөөсө гимтэрэг зөрчлөнд ийлтгэ болцсон. Энд тэндгүү залуучууд нөгөө графит зураг зурж ирээчдэг ийм л байсан юм лээ. Тэгээд метронд туулаачилдаг ийм л байсан. Тэгээд энэ дээр бас Нью-Йорк хотын захиргаа цагдаа яралтаарах хэмжээ авч ивч энэ нөгөө яг хагархаа цонхны онлын дагуу явсан. Ингээд энээс хойш асуудлаа ер нь зэгцэлж чадсан юм байна. Өнөөдөр Улаанбаатар хотод энэ хотын дүрм журам стандарт гэдэг бол яг энэ хагархаа цонхны онлоор л бид нар бүгдийг нь жигдрүүлэх л ийм арга хэмжээ авахаас өөр аргагүй байдал таа. Эрэгчл нийслэл Улаанбаатар хот нэг
70 орчим тэр бөмбөг төгрөг төсвөлж камерын асуудлын дид үтсийг бүхэлд нь одоо тендер зарлаж шийдэе гэдэг юм төд баг. Камерын асуудал шийдэгдснээр энэ соёлгүй жолоочнор энэ хотын дүрм журам зөрчдөг хүмүүсийн асуудал шийдэгдэн. Сая Яармаг тэр 1-р игнэн дээр нэг хайс тавиад буцааж хураалаа л гэсэн. Яг үүндээ тэр хайсны дийлэнхийг нь нөгөө соёлгүй жолоочнор мөн одоо хөдөлгөөний нэвтрлээс болоод л бүгдийн дайрч одоо эвдэрхий болгосон. За одоо өнөөдөр Улаанбаатар хотын энэ бордюрийн асуудал. Мөн л ялгаагүй дандаа бордюр давж явах төгжрлээс цагт тулд ийм алхам эсэргод бордюрууд эвдэрдэг, хэмхэрдэг ийм л юмнууд байгаа. Тэгэхээр бид нар энэ камержуултаар нэгдүгээр энэ хариуцлагын механизм, тооцох механизмыг сайжруулж энэ хотын соёлыг жигдрүүлэх ийм арга хэмжээ авахор бас төлөвлөж байгаа. За гол хот дэд төвүүдийн асуудал дээр 6 дэд төвийг ер нь бид нар ойрын хугацаанд 2 дэд төв нь бол ер нь гараас гаргая. Иргэжл бид нар Баян Өвшүүд дэд төв дээр 800 айлын орон сууц энэ 4 сард ашиглалтанд орно ирэх оны. За үргэлжлээд ер нь нэг 60,000 орчим айлын орон сууцыг одоо 800 орсон дээрээ 800 айлын газрыг чөлөөлөөд ингээд цаашаа нэг 5-6,000 айлын орон сууц барин төлөвлөн ер нь дэд төвүүд дээр эхний ажинд бид нар худалдаж борлуулах гэхээс илүүтэй ойр орчмынх нь айл өрхүүдэд нөхөн олгуур байдлаар орон сууцыг нь шилжүүлж газрыг чөлөөлж авья, цогцлуур байдлаар хөгжүүлээ гэдэг ийм төлөвлөлт барьж байгаа. За дагуулод эдийн засгийн тусгай бүсийн зохицуултууд бас нэлээд наривчилж энэ төсөлд орж ирж байгаа. Жишээлбэл Цонгин арганд 21-р хороо бидний нэрлэл занснаар партизан орчмыг бид нар одоо тэр эдийн засгийн тусгай бүс болгоё. Энэ дээр Улаанбаатар хот орчмын нарийн ногоо, хүнсний ногоог бүхэлд нь хангадаг. За ингээд цаашд хүнсний сүм бүтээгдэхүүнийг хангадаг болгоё. Цаашаага Батсүмбэр лүүгээ тэлье. Эдийн засгийн хувьд төв аймагтайгаа интеграцт орё гэдэг бас зохицуултыг оруулж ирж байгаа. За асуултанд барилга хот байгуулалтын сайд доосрон нэмж харуулъя. Дэд төвүүдээр ингээд хөгжүүлээд явна. Дэд төвүүдийг одоо гэр хорлын дахин төлөвлөлтийг хийхдээ түрүүн Нямбаатар дарагч хэлсэн. 1800 айлын хятадын тусламжаар үүсэж байгаа орон сууц бол ирэх 9 сар ихт ашиглалтанд орчих. Энийнгээр ингээд шилжүүлээд байхаар бас ингээд зохицуулж байна. Зарим нь шууд худалдаа авалтаар нөхөн төлбөр олгоод явна. Зарим нэг хэсгийг нь бол одоо дамжуулаад 1800 айлын орон сууцанд оруулаад ингээд явуулах, шилжүүлээд явах энэ байдлаар ашигтай. Энийний дараагийн төлөвлөлт бол Динжи мянган дэд төв байгаа. Динжи мянган дэд төв юм бас бүх юм хийгдээд бас явж байгаа нийслэлдэр бол. За та бол маш чухал асуудал хөндлөө. Энэ дээр бас нэг иргэний одоо ёс зүйн асуудал байгаад байгаа юм аа. Одоо манад бол нэг хавтгаадаа нэг энэ хошилогдоод нэг өвчлөв болсон. Бусдыг ингэ шүмжилж чаддаг. Бусдыг маш сайн шүмжил. Өөрийгөө үгүй. Одоо яг автсан дээр гарч байгаа таны хэрэгтэй би санал нэг байна. Одоо манай иргэд одоо монголчууд бид яаж ийнэ гэж. Ингээд зам дээр машина хүн тавьдсан болохоор үгүй энэ новш одоо ингээд машин тавьчихад явчих гэл ингээд хараагаад байгаа. Тэгсэн мөртлөө өөрөө болохоор машины тавьчихад тэнэгчгүй зүгээр яваад гэж байгаа байхгүй юу? Өөрөө болвол хүнийг нэг тавьцныг хараагаад байгаа. Энэ машина тавиад ингээд одоо гэл ингээд. Өөрөө тавихаараа ямар ч одоо өөрөө энийгээд яваад гэж байгаа байхгүй юу? Энийг л бид нар өөрчлөлмөр юм. Тэгэхгүй бол бид нар бас одоо ингээд ямар ч хэч хууль эрх зүй юм гаргаад төгс хийж чадахгүй. Хэрвээ нийгэм маань өөрөө энийг бас хүлээж авах сэтгэл зүйтэй, энийг хууль эрх зүйг дагах ёс зүйтэй байх асуудал бол хамгийн чухал болсон байна. Тийм учраас бас таны би одоо хэлж байгаатай 100% санал нэг байна. Энэ шигэл дээр ялангуяа энэ замын одоо автын үйлчлэгээний соёлын асуудал дээр бид нар бас анхаарах ёстой. Хичнээн чанга хууль гараад хэрвээ иргэд ёс зүйгүй байх юм энийг энэ хууль хэрэгждэггүй. Тодорхойлох уу? За. Багагийн Батмөр гүшүүн тодорхойлж байгаа. За, ер нь бол хөгжил гэдэг бол хүний хөгжил. Тийм учраас хүнтэйгээ ажиллах. Аливаа хууль дүрмийг хэрэгтэй. Заавал энэ ёсортгон ёс зүй хүний одоо энэ асуудлыг бол бид орхитуулж ирсэн. Энийг орхитуулж ерөөсөө болох. За энд бол байдаг одоо янз бүрийн асуудал хуульчлахгүйгээр шийдсэн байна. Шилүүд үйлчлэгээний газар гэдэг шүн татавалтай ягаа хийж болохгүй. Заавал өдөр ингэж ямар
үйлчлэгний гадаргуу дэх чинь одоо машина төрүүлж аваачаад үйлчлүүлэгчээ төрүүл аваач бүх талбайгаа одоо дүүргэж штэ. Том дарга нар одоо том машинтайгаа очиж байгууллагын гадна очиж хаагаа зогцоод авч штэ. Тэг ийм зохицуулах юмнууд бол асар их байна. Тэр нэг Сингапурын ерөнхийлөгчийн хэлсэн үг байгаа штэ. Ерөнхий сайдын хэлсэн үг. Тэр хөгжих бол хэцүү бишээ. Хүн хумсрын дороотлолтой тэмцэх маш хэцүү. Одоо ч бид тэмцэж байна гэж хэлсэн үг байгаа штэ. Тиймээс энийг ерөөсө мартаж болохгүй. За. За нийслэлийн засаг дарга Нямбатар харуулъя. Төмөр гүшүүний асуултанд сүүлийнхэд найруулъя. Бид нар төгжрлийг бууруулах чиглэлээр өмнө нь хийгдсэн бүх судалгааны ажлуудтай бас нэлээд хэд хоног танилцаж суулсан. За хоёрдугаарт бас нэг судлаачдын гаргаж өгч байгаа хэд хэдэн санал дүгнэлтүүдэд танилцсан. Дээр нь хувийн хвшлийнхэнтэй худалдаа аж үйлдвэрийн танхим, нийслэлийн худалдаа аж үйлдвэрийн танхимын одоо салбар зөвлөлийнхэнтэй бид нар бас уулзалтууд хийсэн. За энд нэг ийм зүйл дээр бид нар бас одоо хоёр төрхөнтэй хамтарч ажиллахыг санал солилцож байгаа. Тэрийг өгвөл шөнийн түгээлтийн менежмент. За энийг хамгийн их одоо төгс хэрэгжүүлж чадж байгаа хоёр байгууллага бол CU G25 гэдэг хоёр байгууллага. Энэ шөнийн цагийн түгээлтийн схемэ бидэнд бас танилцуулсан. Өөрөөр хэлбэл өдөрт түгээлтэнд зарцуулдаг хөрөнгө цаг хугацааг шөнийн цагт хийснээрээ нөгөө шууд өртөөчлөд түгээлтэд хийдэг ийм айгүй хэмнэлтүүд гардаг. Тэгэхээр бид нар хувийн секторуудын энэ худалдаа ажил танхимын нөхдүүд бид нарт удахгүй саналаа танилцуулъя гэсэн. Бид нар шөнийн цагийн түгээлт хийж байгаа, хүргэлт хийж байгаа, шөнийн цагийн үйлчлэгээ үзүүлж байгаа аж ахуйн нэгжүүдэд санхүүгийн бас тийм дэмжлэг компенсац үзүүлье гэдэг ийм байдлаар хамтарч ажиллая гэдэг ийм санал солилцоод одоо удахгүй бид нар нарийн деталь дээр ярих гэж байгаа. За хоёрдугаарт бид нар энэ хүнсний захууд, худалдаа үйлчлэгээний төвүүд энэ нөгөө захуудыг бид нар өглөө эрт онгойж одоо ороо эрт таах энэ зохицуултуудэр бас хамтарч ажиллая гэсэн ийм зохицуултын ажлууд яригдаж байгаа. Гэхдээ ер нь бол зүгээр Батөмөр гүшүүн товчхондоо хэлэхэд бид нар энэ Улаанбаатар хотын баг тойрогийн 50 га дотор Монгол улсын бараг бүх амьдрал явж байгаа юм бол бүх ихтэй сургуулиуд, бүх эрүүл мэндийн том байгууллагууд, төрийн захиргааны төв байгууллагууд, нутгийн захиргааны төв байгууллагууд бүгд энэ дотор. Энд дэр 5 зүгээс ирж өглөө ороо 2 төгжрөөд буцаж байгаа. 2 сая 900 үлд мянган зорч. За. За за багагийн Баттамөр гүшүүн тодруулж сая. 1 минут. За Нямбатар дарга бас үл ингээд энэ жил ингээд хантааж ялсан бас ажил хийчгээд гүгэд байдаг зүгтэй ийм сайхан чанар байдаг. Хамгийн гол нь бол хөвжил гэдэг бол хүний хөвжил. Тийм учраас өөрийнхөө харьяанд байж байгаа шууд өдөртөгдөг хүмүүсийнхээ чадварыг үлээх ёстой шүү. Хамгийн гол нь хүн одоо бид Монгол ягаа хөгжихгүй байна, нийслэл ягаа хөгжихгүй гэхэл ерөөсөө хүнээсээ л болсон. Өөр ямар шалтгаан байгаагүй шүү. Тэр анхаа сонгоны онлын дагуу одоо юм хараад яваад исэн бол болох байсан. Байхгүй. Нэгдүгээр зэрэг. Хоёрдугаар тод энэ автомашин гэдэг шиг энэ анхдагч хэрэгцээ муу юм уу биш юм. Нийтийн тээврээ одоо цаашаа хөгжүүлдэг. Тэнд урамшуулдаг. Одоо зарим юмд бол үн мөнгөч явдаг барьдаг юм. Тэр төлөргөл одоо татаас өндөө авдаг юм байлээ шүү дээ. Ерөөсө тэр чигээр л хот юм байлээ энэ автобус. Тэг энэ юмнуудыг хийгээч гэж. За дараагийн асуудал бол бид энэ нефт бүтээгдэхүүний татвар бол тэг. Хэрвээ нэг ингээд татвар ондуулах юм бол нэг 7-800 тэрүүн төгрөг. За санал хэлсэн нь. Хариулах юм аа. За. За Нямбатар дарга. Тодруулаад хариулъя. За. Нийтийн тээврийн одоо шинжлэх асуудал эх онд хийгдэнэ. Би үг нь ингээд анх удаагаар бид нар хууль хэлцэхдээ яг хийх гэж байгаа юм аа дэлгэцэн дээр гаргаад явъя гэсэн. Энэ юу гэхээр Улаанбаатар хотын арын гэр оролтын өндөрлөг хэсгүүд дээр бид нар нэг 50 орчим дунд оврын автобусууд явуулна. Нэг 25 орчим хүний судалтай. Тэрийг зогсолтгүй юм эргэлттэй кольцо болгож явуулна. Сая бид нар замаа судалсан. Одоо тэр шарууд. Шарууд тэр хар хөхөнгийн кольцонууд дээр авчирч хүнээ буулгана. Хар хөхөнгийн кольцо замууд ерөөсөө туус замдаа явна. А илүү юм урт эргэлт хийхгүй. Дандаа богны эрээсүүд юм. Жишээлбэл авчирчдын ордноос 5 шар хүртэл
байнгын тасралтгүй юм эргэлтжээдэг автомашинууд том аврын автобусууд байна. За хайласдын тэр дээдлийн шараар битсэн гумнаас бууж ирээд хайласдын одоогийн эцсийн буудлын дээр эренгүүт хайласдын автобус тэр доошоо гоорудж ирээд багшин дээр ирээл хүнээ болгочаал буцна. Өөрөөр хэлбэл хамгийн дээдлийн өндөр дээр байгаа хүн өдөрт одоо очих цаг дээр хамгийн багадаа 3 дамжаал очно. А ингээд уртын ирээс байх тусмаа түгжрэл нийт тээврийн нөгөө нэг 10 үрийн хаалга гэдэг ийм тээвэр зохицуултууд яваад байна. Бид нар өнгөрсөн хугацаанд 2014 оноос хойш жил дунджаар 200 орчим тэрбум төгрөгийн татаасыг олгохдоо нэг ч удаа гүйцэтгэл буюу хүний тоолгүйгээр шууд бүтэн юуг нь татаасыг нөгөөд өгсөн. Гэтэл 60% байсан нийтийн тээврийн зорчилт 24% болтол буурсан гэж бодоход энэ дунд дандаа нөгөө авилга ашиг сонирхлын зөрчил хүн тоолоогүй явдал явж байгаа. Тэгэхээр бид нар ийм өөрчлөлт гаргана. Хүний нөөц дээр би Мөнхбаатар дарга нэг уг нэмээд хариулчмаар л энэ цаг дуусчих шиг байна. Бид нар хот байгуулалт, зам одоо төлөвлөлт, архитектур төлөвлөлт, инженерийн байгууллагын зэрэг дээр манай нийслэлэл Улаанбаатар хотод. За нэг багтаагаад гүцгээд тарилчээ. Нямбатар дарга. Тэгээ орчин цагийн яг энэ хотын хөгжлийн нөгөө шин одоо инновац технологи нэвтрүүлэх мэрэгчлэнүүд дутмаг дутмаг байна. Тэгэхээр бид нар энэ удаа дагуулж байгаа хуулиараа үйлчилгээний хаалт зөвлөх мөн цаашлаад багаар нь гадны мэрэгчлэнүүдийг авч ажилуулах ийм нарийн мэрэгжлийн мэрэгчлэнүүд авч ажилуулах боломжийг энэ дагсан хуулиараа бас нэхэр оруулж ирж байгаа гэдгийг бас танд нэг нүгөө хэлье. Өөрөөр хэлбэл бид нар 100% одоо Монгол хүмүүс яг энэ чиглэлийн мэрэгчлэнүүд дээр нэмж бид нар гаднаас зөвлөхүүдийг өдөр тутамдаа энэ яг саяны хэлсэн барилга хот төлөвлөлт дээр зам барилга байгууламж, гүүрийн байгууламж дээр хийцлэлүүд дээр гадны нарийн мэрэгчлэнүүдийг авч ажилуулах боломжийг хуулиар нээж нэхэр оруулж ирсэн. За, каннибалын ямар